Бэлгийн замын халдварт өвчин тэмбүүн ядуурал архитэл хувь хүний бэлгийн зан үйл олон жирэмсийн ихээс ураг талддаг өвчин юм байна. За гэтэл сүүлийн жилүүдэд энэ өвчнөөр ерөнхий боловсролын сургуулийн сурагчид өвчлөх болжээ. За үүнийг бэлгийн замын халдвар төвчнөөс урслан сэргийлэх мэдлэг дутмаг эцгийн хараа хяналт сул байгаатай холбон тайлбарлаж байна. За тиймээс эрүүл мэндийн яамнаас тэмбүү өвчний эрсдлийг бууруулж тархалтыг зогсоох үүднээс улаан тариа 2 айныг зарлаж байгаагаа мэдгдлээ. Өнөөдөр бид нярианаас ажил руу шилжих, өөрөөр хэлэх юм бол 2 жилийн хугацаанд 2 том зарилттай тэмбүү өвчнөнтэй дайн зарласан ийм үйл ажиллагааг эрүүл мэндийн салбар бүхэлдээ эхэлж байгааг та бүхэндээ зарлаж байгаа. За сайдын дэргэдэх зөвлөлд болон халдвар төвчин судлалын үндэсний төв болон мэрэгжлийн бүх хүмүүс энэ чиглийн үйл ажиллагаа төрийн бодлогын төвшөнд явах шаардлагатай гэдгийг хүлээн зөвшөөрч байгаа. Улаан тариа 2 айны хүрээнд тус өвчнийг бүрэн устгахын тулд жирэмсийн эхийн хяналтыг сайжруулах, төрөлхийн тэмбүү өвчний тохиолдлыг бууруулах, иргэдийг бэлгийн замын халдварын онцлогоонд хамруулах зэрэг зорилттой ажлууд хийгдэх юм байна. За тиймээс иргэд өөрсдийн харьяат үүрэгтэй эрүүл мэндийн үзлэгт хамрагдаж өвчнөө эрт илрүүлэх боломжийг бий болгосон байна. Тийм учраас зөвхөн эрүүл мэндийн салбарын ажил бишээ гэдгийг бол та бүхэн мэдж байгаа. Бүх одоо иргэд маань өөрснөө таны эрүүл мэнд бол таны гарт байгаа. Хамгийн гол нь бэлгийн замын ард дамжих халдвар, тэмбүү, дох зэрэг өвчнүүд нь бол зөвхөн энэ томоо өвчин шиг агаар туслаар, сүрийн өвчин шиг агаар туслаар дамждаггүй, зөвхөн хувь хүний бэлгийн харьцаа гар дамждаг учраас энэ дээр бол онцгой өөр нөхцөл байгаа юм а гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр хувь болсод шинжилгээнд одоо идэвхтэй хамрагдаараа. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд бэлгийн замын халдвар төвчний урсан сэргийлэх хүсэлт нийт 86,000 хүн хамрагдсан байна. За үүнээс нийслэлийн хэмжээнд 18-34 насны 17,227, 35-45 насны 23,463 хүн хамрагджээ. За эрүүл мэндийн яамнаас бэлгийн замын халдвар төвчнийг эрт илрүүлэх хүсэлт иргэд болон нийгмийн эрүүл мэндийг сахих байгууллагуудыг идэвхтэй оролцохыг хуралсан юм.